Ард жисэн залуучуудын холбооны ерөнхийлөгчийг сонгох сонгуул Говьлтай аймагт үргэлжилж байна. Нутгийн иргэдийн хувьд хөдөө орон нутагт ажлын байр, амжиргааны гол үсвэр, хомсдолтой, малчны хотод байгаа жирийн ард жисэн намын залуу гишүүн өөрийгөө хөгжүүлэх тогтвортой орлоготой болох хүсэл байвч дэмжих бодлого байдгүйгээс болж бор өдрийг аргатан амьдарч байгааг учирлаж хэллээ. Ардчилсан залуучуудын холбооны ерөнхийлөгчид нэр дэвшигчид дээрх асуудлыг бодлогын түвшинд шийдэхээр мөрийн хөтөлбөртөө тусгчээ. Гол нь Говьлтай аймгийн бичил бизнес мал аж ахуйн салбарыг хөгжүүлж хөрөнгө босгох тал дээр түлхүү ажиллахыг нэр дэвшигчдэд сануллаа. Хэдэн хүн энэ өнөөдөр энэ залуучууд маань өнөөдөр тийм өрхийн амжиргааны орлогын түвшин ямар хөө түвшинд байгаа вэ? Энэ асуудлуудыг зөвхөн бодлогын хүрээнд дэмжих гэж бол улс төрийн аль нэгэн намын одоо сонгуулийн дараа дэргийн шатны үйл ажиллагаан дээр хэрвээ та хин нэг нь ардсан залуучтай холбооны тэргүүн болж ерөнхийлөгч болж байгаа нөхцөлд энэ бүхэл бүтэн Монгол улсын хэмжээнд болон мөн энэний ялангуяа Говьлтай аймагт амьдарч байгааг бод Говьлтай аймгийн ардсан залуучдыг ямар болгоо дэмжиж ажиллах вэ гэдэг. Энэ нэг ажилгүй байгааг нэг ялангуяа хөдөө орон нутгад байгаа залуучууд дээр бид нэр түлхүү анхаарахгүй бол энэ малчин залуучууд гэдэг хүмүүс бол юм юмнаас хаягддаг залуучууд байж байгаа. Эдгээр дээр бид нэр түлхүү анхаарья. Ни ялангуй аймагуд даач гэсэн бас залуучтай холбоонуудаа ийм чиглэлийг төлхөө өгөх юм бол их боломж байна. Сая бас урд дур жоохон төөрч яваад бигэр сумаар дайраад даашаагийн даваагаар давах гээд хулгаад хэдэн мотоциклтай залуучуудтай овоон дээр суугаад ярьж ирсэл ганц л юм ярьж. Ерөөсө орлог алгаа. Малчтын гар дээр байгаа тэр түүхий хід бол үн цэнэгүй болж байна. Өнгөрсөн жилийн 12 сард намайг юунд ирэхэд Говьлтай аймагт ирэхэд хоньны нэхий 500 төгрөгтэй байсан. Сая энэ жилийн наадмаар 200 төгрөг хүрсэн өлөн гэцгүй бол үнэнгүй гэж үзчихсэн. Өлөн гэцтэйгээ бол 1000 төгрөг хүрсэн. Ингээр өөрөлдөл малчтын гар дээр байгаа зүйлүүд яагаад өндөгдөж борлогдож чадахгүй байгаа юм? Тэр нэг цаасан дээр гоё үхтээ амьдрал дээр бол их тийм агаарцсан зүйлийг бид нэр ярьж болохгүй. Бид бол ерөөсөө анхан шатандаа амьдрал дээр сумд багт хүмүүсийн амьдрал ямар байна? Тэр бүх зүйлийг л ярих хэрэгтэй. Ардсан залуучдын холбоо 330 сум суурин газрууд дээр бичил бизнесүүдийг дэмжиж залуучуудынхаа дээр 90 мянган нөөцийг ашиглаж чадсанараа томоохон хэмжээний юм санхүүгийн их үсвэртэй болно. Энэ нь өөрөө эргээд сургалтын үйл ажиллагаа, дараагийн шинэ бизнесүүдийг бий болгох, гишүүдэд дэмжиж хөгжүүлэх, улс төрд одоо нөлөө үзүүлж нам захийгээд байгаа хэд нийгэм танигдсан хэрнээ нийтд одоо хариуцлагагүй гэдгээрээ дуудаг гэж байгаа тэр байгууллагын улам хариуцлагатай болгох улс төрийн тийм зөв удирдагч одоо өрсөлдөгч болж гарч ирэхэд бид бас нөлөөтэй байгууллага болоход зарцуулагдах юм аа. Нэр дэвшигчид 15 дахь уулзалтаа ийхүү хийж байна. Энэ хугацаанд залуус амжиргааны их үүсвэр боловсрол, тогтвортой ажлын байраар хангах тухай саналыг төлхөө хэлж байлаа. Дээрх асуудлууд нь хоёр нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөрт бүрэн тусгагджээ.